Хугацаанд бид энэ тооны модыг эх орондоо амжилттай ургуулна гэж олон улсад амлалт өгсөн. Тэрбум модноос 120 саяыг нь Улаанбаатар хотод ургуулна. Тарьсан суулга цүрийг мод болгож зорьсон үр дүндээ хүрэхин тулд ногоон хот иргэдийн оролцоо зөвлөгөөн зохион байгууллаа. Нийслэлийн өдөрлгүүд хашаандаа 5-10 модыг амжилттай сайн ургуулж чадсан айлыг орон сууцанд орохт нь дэмжиж болох юма гэж өнөөдөр ярилцсаж байлаа. Мод тарих нь цаг хугацаа, хөрөнгө хүч, нарийн зохион байгуулалт шаардсан ажил учраас сайн төлөвлөх хэрэгтэйгч онцолж байсан юм. Улаанбаатар хотын Ховгор гэр хорооллын айл өрхийн хашаанд байгаа хөрсний бүтц нь одоо бас ямар байгаа юм? Ер нь бол хөрс ямар хөрстөө газар ямар одоо шишээ нь мод ботлог урмуул тарих юм бэ гэдгийг нэлээд тийм шинжилх ухааны үндэстэй тооцоотой мэрэгжлийн улсуудын одоо юугаар зөвлөгөөгөөр Улаанбаатар хотын хэмжээнд өргөн одоо тийм ажлыг бас эхлүүлэхээр бид нар бас давхар ярьж байгаа. Тэр ер нь санхүүгийн их хүсрэл байгаа. Шинээр мод тарихаас гадна Улаанбаатар хотыг тойрон хүрээлэх ойгоос дороотолд орсон хэсгүүдийг нөхөн сэргээх ажил мөн чухлаар яригдж байна. Улаанбаатар хотод тарих ёстой 120 сая модноос 21 сая орчмыг нь дороойдсон ойг нөхөн сэргээхэд ашиглана гэж байлаа. 16 онд нийслэл Улаанбаатар хотын ойн сангийн дороотлын хэмжээ гаргасан. За үүнд болохоор 37 мянган гаа буюу одоо нийт газар нутгийн 17.8% одоо дороотсон байна гэж одоо юм мэдээл харагдсан. За тэгэхээр одоо сүүлийн 5 жилийн хугацаанд одоо сая дороотлын зэргийг тогтоосон байна л да. 20.8% дороотсон байна гэдэг тийм ээ. Одоо сүүлийн 5 жилийн хугацаанд одоо 4% одоо дороотлын зэрэг нэмэгдсэн байна. Мөн одоо байгаа ойм одоо хайрлан хамгаалах асуудал чухал байна. Хортон шавчтай тэмцэж байна гэдээ ойм бүх хэсэгт онцоор химийн бодис шүршдэг шийдлийг олон улсынхан халсан гэж байна. Мөн борооны усыг хөрөмдлүүлээд мод услагаанд ашиглаж байна. Зарим иргэд ашигын төлөө ойм модыг сүйтгэж байгааг болиулах шаардлагатай гэж мөн зөвлөгөөнд оролцогчд ярьж байсан юм а. Хүмүүс ингээс самар төөх гэхээр тэр хош модыг маш ихээр одоо лантуугаар цохиж даврахаа гойжчихсан нөгөө модууд маань урахгүй болчихсон дээрэс нь хогонд дарагдчихсан амүүн бүр цаашлбал одоо гал түмэр гарах жишээ нэ. Тэгэхээр бид нар өнөөдөр энэ самар төөхийгэ зөвхөн иргэдийн одоо хэрэгцээнд хэрэглээд зөвхөн гатгшаа одоо гаргах энэ асуудлыг бас төр хугацаагаар одоо цогсоогооч гэдэг юм санал тавьсан байгаа. Өнөөдрийн зөвлөгөөнөөр гарсан шийдвэрийг 4-р сарын 15-нд буюу нийслэлийн эдийн засгийн форумын үеэр танилцуулах юм байна. Ногоон хөгжлийн сэрэг